Намайг Нико гэдэг. Өнөөдөр нэг YouTuber-тэй хамт Lucky Block тоглох байгаа. За, учир нь юу гэхээр дандаа ингээд Roblox-ын тоглоом тоглож ингээд хөгжүүлж ингээд явах байгаа. Би өчигдөр ингээд апдейтаар ийм гоё тоглоом тоглосон. Баахан баяр нартай болоод өчигдөр бичлэг хийе гэж бодсон болсон. Тэгсэн болохоор за бүгдээрээ хамт тоглоцгооё. За, өнөөдөр болохоор тоглож байгаа. Тэгэхээр ер нь бол би тоглож байгаа. Өнөөдөр өөр нэг YouTuber-тай хамтарч байгаа. Тэгээ энэ болохоор Дүү гэдэг нэртэй YouTuber байна. Би угаасаа жоохон нэг юм юм. За яг. За одоо юу? За, манай хамтрах YouTuber нааш хүрээд ирнэ. Манай хамтрах YouTuber манай юу? Доод давхар дээр хүрээд ирлээ. За, тэр Discord дээр ярьж байгаа шүү. За шууд юу Lucky Block-ны дээр. За, буруцаа. За, чи алдаж байгаарай. Эй, за нэ. За, ингээ жоохон ингээ чи уучлаарай. Тэгээд 27-нд юу одоо тэгээд дахиад шинэ бичлэг орно. Тэр нь ямар бичлэг юм та бүхэн таамаглах үү? За, админ Lucky Block, за бас бомбо мини за Креатив Lucky Block. За, за, нээсэн. Амаахан а за. Их машина. Окей. За, дахиад гараад ирлээ. За, яг вэ? За, бүгдээрээ дээш явцгаая. Манай одоо хамтрагч ингээд бүх юмаа нээсэн. Одоо би энэ зайд ингээд юм тавиад энэ зайд юм тавина. Өчигдөр апдейтаар ийм гоё юмнуудтай явсан. Өчигдөр апдейтаар маш мөнгөтэй байсан. Тэгээд дууссан юм л даа юм. Энэ аймар хог шийдэж юм аа битгий аваарай за. Энэ ч бас аймар хог. Энэ явж явж байгаа бараг бүх л хог. Авах мөнгө нь бол цуглуулах мөнгө нь бол энэ 7 энэ 25 25 мянга гэж байна. 10 мянга гэж байна. За, тэгээд ер нь хэлбэл Stella private server. Оо. Тэгээд надаа ингээ миний private server одоо ингээ та бүхэн маань ингээд орж болно. Гэхдээ Одоо энэ ингээ зарчих уу? Одоо stream хийхгүй, гуравт нь одоо нэгнийгээ одоо Би баахан хараад хийхгүй, одоо нэгнийгээ ингээд оруулахгүй байхыг хүсэж байна та бүхэн. Тийм одоо энэ гурван Бүгдээр одоо 7 би маргааш юм уу нөгөөдөр бичлэг оруулна. Roblox тоглодог уу гэдэг хүүхдүүдэд хэлэхэд бол Аа, бүгдээрээ чожолцоо би чожилчлаа шүү гэж. Энэ аймар жоохон муу л юм. Тэг гайгүй гайгүй гэсэн юм аа. За, нэг явж фүүс машин. Тэгээд энэ ер нь бол юу юуны одоо Steal Би сургуульд амарсан хүүхэд юм. Маш гоё юм үзүүлнэ дээ. 27 онд тэгээд шинэ бичлэг орж байгаа та бүхэн. За, одоо 5 хоногийн дараа шинэ жил боллоо. Бүгдэндээ шинэ оны мэнд хүргэе. Он гарах хүртлээ та сайхан амьдраарай. Гэж яваад. Энэ ингээд дуртай дөрвөн юм хийгээ тэгээд нэг brainrot гарч ирдэг юм байна. Gold mutation маань 1 10 За яаж. 15 тийм магадлалтай байна. Окей. Манай YouTuber харин миний сонсож байна уу? Би явуулчих. Та надад маш их subscribe, like дараарай. Миний дэмжиж байгаа нь та шүү за. Тэгээд өөрийнхөө нэрийг коммент дээр 1 3. Та найзаас л явуулна. Та одоо яг та Би дараа ингээд та нарт лайвлаа хүсэлт явж олуулдаг болно за. Би намайг. Spider-ийг болохоор 28 29 29. Агаа та хамтрагчаа та анзаарахгүй байна уу? Хөө яг чинь хөө яг Зохио зохиноо. Манай YouTuber яагаад? Тэгээд яваад ёо та манай. Гоё за тий. Ингээ хамтрагчаа дандаа ингэж үздэг. Cinematic. Үгүй авдаг. Level. Танаас төрсөн. Жоохон. Манай бол хамтрагч Roblox-тай. Өчигдөр хамаг мөнгө Roblox-аар ингээ ганцаараа тоглож болчихсон. Roblox. Хамтрагчаа та хүмүүст самцаа харуулад өгөөч хувцаа. Тэгээд тэр нь тийм шүү. Ингэж авахад доош унаждаг. 7 оны өмнө Roblox тоглож эхэлсэн. Хамтрагчаа та хаанаа? Тэгээд та тэгээд нэрээ өгөөд тэгээд бас хамт тоглож байгаа. Хамтрагч тэр Тэгээд би өнөөдөр яг ингэж ярьсан. Тэгээд та нар маань хараал хэлэхгүй нүнийгээд одоо нүнээс юм хамгаалахгүй. Тэгээд Манай хамтрагчтай муу. Цалинсаараа мөнгө төлөх юм. Серверд оруулаад байхаар хүмүүс бодлоготой болохоор би оруулахгүй. Тэр ингээл Хамтрагчаа та гараад ирээч, манай ингээ хүмүүс хувцас харуулчаач. За тэгээд ер нь бол одоо энэ маань ингээд тэгээд зарим нэг алдаа бичлэг гарч байгаа миний утасны бичлэгийн гарсан намайг уучлаарай. Тэгээд би дараа учраас. Чи ирсэн Roblox надад ямар ч Roblox байхгүй. Ингээд авчингуут байраа шууд тавьчихдаг байхгүй юу? Хязгааргүй бол суурь хувилбар юм билээ. Танд хувцас харуулах гэж штэ манай зочид хувцас харуулъя гэж байна. Харин өөр нэг юм.. Чамайг байн байн цохиод энэ заяа хардаа. Чамайг харж заяа. Тэр постэр ингээд бичлэг оруулсан байна. Яа, яа намайг цохиод байгаа юм бэ? Хандагчаа бэлчгэлтээ. За ингээд Одоо 40 33 минутын дараа гарлаа. Бичлэг хамт. Та бүхэн манай бичлэгийг амжлаарай гэж гуйж байна. Би 101 Одоо хийж тийш. 101 subscribe. Би одоо хий. Би 101 subscribe хүрэх юм бол би та нарт царайгаа оруулах байгаа. За өнөөдрийн бичлэгээр нь дуусгачих гэж би бодлоо. За дараа дахин бүгдээрээ уучлаад ингээд уучлацгаая заяа. Бүгдээрээ хамт бичлэгээ зогсоогоод за бүгдээрээ одоо. За үдээ сайхан..